Сэнийг эмэгтэй 2016 оны улсын хурлын сонгуулийн үр дүнд байгуулагдсан парламентын гишүүд хууль тогтоох үндсэн үүргээ хэрхэн биелүүлснийг цуурлаар хүргэж байгаа. 19-р цуурлаараа бид улсын хурлын 57-р тургаас сонгогдсон улсын хурлын гишүүн Л.Болдын болдын тойрогт ажиллалаа. 2016 оны сонгуульд ардчилсан намаас улсын хурлын сонгуулийн 57-р тойрогт нэр дэвшин нийт сонгогчдын 29.9% санал авч буюу 5296 хүний сандар хан уул дүүргийн иргэдийг төр төлөөлж хууль тогтоох эрхээ авсан юм. За улсын хурлын гишүүн Л.Болдын болдон 1990 онд улсын баг хурлын гишүүн Монгол улсын парламентд 4 удаа сонгогдсон ажиллаж байгаа туршлагатай улс төрч юм. Тэрээр энэ хугацаанд батлан хамгаалахын сайд гадаад харилцааны сайдаар ажиллаж байсан. За улсын хурлын гишүүн Болдын сонгогдсон хан уул дүүргийн 57-р тойрогт Ярмагийн бүсийн 4 5 6 7 8-р хороод багтдаг. Нийслэлийн захын гэр хороолол дийлэн хэсгийг хамардаг энэ тойрогт тулгамцсан асуудал олон бий. Тэдгээр тулгамцсан асуудлыг бол гишүүн хэрхэн шийдвэрлэхийг бид сурвалжлаа. Тэрээр хан уул дүүргийн 12 болон 18-р цэцэрлэгийн өргөтгөлийн барилга, за мөн 189 болон 118-р цэцэрлэгийн өргөтгөлийн барилга, 41-р сургуулийн гадна талбай цэцэрлэгт хүрээлэн 60-р сургуулийн спорт талбай, Ярмаг худалдааны төвийн өргөтгөл, наадамчдын замын уул зүрийн, Ярмагийн автобусны шинэ эцсийн бодлого хүртэлх хатуу хүчлээ зам гээд олон бүтээн байгуулалтыг хийжээ. За улсын хурлын гишүүн Болдын санаачлагаар хан уул дүүргийн ерөнхий боловсролын 18 сургуульд school alert системийг нэвтрүүлж 1-5 ангийн 15,000 сурагчдад ухаалаг үнэмлэх олгын ажлыг эхэлжээ. Энэ системийг нэвтрүүлснээр сурагчдын аюулгүй байдлыг 100% хангах Монгол төдийгүй дэлхийд анх удаа нэвтрүүлж байгаа ихээхэн чухал ач холбогдолтой ажил юм а. Одоогийн байдлаар 18 сургууль системийг нэвтрүүлсэн 9-р сарын 1-нд 15,000 сурагчдад ухаалаг үнэмлэхийг нь тарааж өгснөөр бүрэн хэрэгжих боломжтой болох юм а. Улсын хурлын гишүүн болд гишүүний санаачлагаар хаан уул дүүргийн тамгын газартай хамтарч Монгол улстад төдийгүй ер нь дэлхийд анх удаа хүүхдийн аюулгүй байдлын чиглэлээр хийсэн school alert гэдэг IoT технологиор хийгсэн энэ системийг бол одоо бэлэн болгоод байна. Тэгээд 2020 оны 9 сарын 1-ээс хаан уул дүүргийн 1-5 ангийн нийт 15,000 хүүхдүүдэд энэ ухаалаг энэ үнэлгийг тарааж өгөх юм байна. За энэ хүн үнэлгийг хүүхдүүд авсан маанаар болох теэр эцэг эхчүүд маань хүүхдийг сургуулийн орчинд хизээ очсон, хизээ гарсан, одоо яг хаана байна, сургуулийн орчинд аюул төрчихөж гинүү гэдэг энэ бүх мэдээллийг бодит цагаар гэдэг өөрийнхөө гаргацсан дээр шууд мэдээлэл авах боломжтой ийм school alert гэдэг системийг хэрэгжүүлээд байна. Улсын хурлын гишүүн Болдын санаачилсан school alert төсөл амжилттай хэрэгжснээр сурагчид сургуулийн орчинд аюулгүй байх боломж бүрдгээс гадна хүүхдээ хаана явааг эцэг эхчүүд хянах боломжтойгоор онцлог юм а. За түүний санаачилсан энэхүү ажил зөвхөн 57-р тойргийн иргэд болоод хан уул дүүргийн бүх ерөнхий боловсролын сургуулийн 1-5 ангийн сурагчдад хүртээмж үр дүнгээ өгөх томоохон ажил болжээ. Харин тэрээр хууль тогтоох үндсэн үүргээ хэрхэн биелүүлснийг харцгаая. 2016-аас 2020 оны хугацаанд Монгол улсын иргэнд газар өмчлүүлэх тухай, гэр хорооллын хөвшлийн тухай хууль, замун шүүмжлэгчийн эрхийг хамгаалах тухай хууль, сонгуулийн тухай хуулийн төсөл зэрэг хуулиудыг санаачлан боловсруулж улсын хурлаар батлуулжээ. Ардчлалын анхдагч нарын нэг улсын хурлын гишүүн бол өнгөрсөн хугацаанд ууган намаасаа үрх тусгаарлаж шударга иргэдийн нэгдсэн эвсэл намыг байгуулсан түүнийг парламент хүний эрхийн мэдрэмж өндөр гишүүдийн нэг гэдгэ. Синийгийн цуврал улсын хурлын гишүүн Л.Болдын болдын тойрогт ажиллалаа. Цувралд үргэлжлэл бий. Мэдээлэл хөтөлбөрийн